Харахад энгийн мэд санагдавч хүн төрөлхтний туулж өнгөрүүлсэн амьдралын сонирхолтой агшин бүрийг түүх болгон буулган үлдээж чаддаг зүйл бол гэрэл зураг. Гэрэл зураг нь цаг хугацааг зогсоогч түүхийн нэгэн том баримт юм. Бидний сэтгэл, нүд, гар, камера дамжин хүмүүст хүрч тэр мөчөөс тэдгээр зургууд нь түүх болон үлдэж түүхийн эдгээр баримтууд нь үзэгчдийг дахин энэ зүгчиг цаг хугацаа руу чиглүүлж өгдөг үнэт зүйл болтгоо. Хүн тэрээр бий болсон цагаас хүний аз жаргал, баяр гуниг, ололт, амжилт гээд бүхий л цаг үед бидэнтэй хамт байсаар ирсэн юм. Өнөөх бүртэл гэрэл зургийн түүхэнд өнгөгүйгээс өнгөтэйд, хөдөлгөөнгүйгээс хөдөлгөөнтэйд хүний мэлмий олж хараагүй тэрэл нууцлаг бүхэнд гэрэл зургийн дуран хүрдэг бол чадсан нь хүн төрлөختний гайхамшиг гэлтэй. Тиймдээч өнөөдөр Монгол улсад маш олон залуус зураг сонирхож өөрсдийн хүслээрээ бие биентэйгээ нэгдэж хүсэл мөрөөдлийнхөө төлөө хамтдаа тэмүүлж буй зураг сонирхож залуусын тусгал бүлгийн нэгэн гишүүнийг онцолж түүний өвөрмөц содон ертөнцийг харуулахыг зорьсон юм. За, намайг Учрал гэдэг. Би бол гэрэл зураг сонирхогч. Тэгээд өнөөдөр Хэмэр явны яг доотлолт ирээд жарах нарны зургийг дурандаа буулгаж өөрийнхөө яг тусгалыг харуулахаар их хүн нэвтрүүлэгт оролцоод байна. Миний өдөх юм бол нэг компьютер график дизайнер мэрэгчлээ. Тэгээд дизайны чиглэлээр яг суралцчихсан болохоор хар зураг, өнгөт зураг айгүй их ойтон багтаа үздэг байсан. Тэгээд хар зураг, өнгөт зургийн хичээл дээр зохиомж, харьцаа, одоо агаарлалт гэдэг тэ. Тэр зүйлсийг үзчихсэн. Тэгээд ажилд ороод одоо яг нэг камер техник тоног тохиромжтой ингээ харьцаад эргэнгүүт яалтчгүй тэр маань нэг гэрэл зурагт дурлах одоо яг үндс нь яг болсон юм болов уу гэж бодож байгаа. Тэгээд тийм учраас ер нь бол гэрэл зурагт маш их дуртай болсон. Гэрэл зураг сонирхоод одоогийн байдлаар яг авч эхлээд бол нэг 3 жилийн нүрийг үзчихэв. 3 жилийн хугацаанд бол эх орныхоо маш олон байгалийн үзэсгэлэнт сайхан газруудаар зөндөө их аяллаа. Шотон сонирхолтой л да ер нь бол маш нийгмит. Өвийн байдлаар бол тусгал гэрэл зур сонирхтын бүлгэм. Тэгээд лантун дохоо гээд бас нэг төрийн бас байгууллага, найз нартай бас хаяа завандаа цуслдаг. Тэгээд тэрнээс гадна ууланд алхах туфта тэнгэр уулчдын клубын гишүүн, Jack Dorg аяллийн клубын гишүүн. Тэгээд маш олон клубүүдэд тийм гишүүнчлэл явдаг. Багаас ер нь бол маш их зураг зурдаг байсан л та. Тэгээд ээж маань бас чи энэ компьютер чиглэлээр суралцаад үзвэл яасан бэ гэж зөвлөсөн. Тэгээд зураг дуртай, компьютер физик тоглоом аягаар тоглох дуртай. Тэгээд одоо л мэдээж хэрэг тоглохгүй л тай. Тэгээд тухайн үед компьютерт маш их дуртай байсан учраас тэгээд ер нь бол компьютер график дизайнерын мэдлэгээр ер нь бол суралцаад үзье. Тэгээд тусдад бас нэг өөрийнхөө яг хийсэн дизайн одоо тэр үнцгийгтэй тэр чинь бас нөө миний бас дотоод нэг ертөнц واخхой. Өөрийнхөө ертөнцийг илэрхийлж дизайн юм гадагшаа гаргаж ийна гэдэг маань. Тэгээд ямарсан компьютер график дизайнаар ирсэн суралцаад үзье. Тэгээд би угаасаа энийг л хийх хэрэгтэй гэж бас нэг мэдрэх үе байдаг штэ нэг мэдрэлээ сонгоход. Би ерөөсөө л ийм л мэдрэлтэй юм болох юм аа гэдэг. Тэгээд ер нь бол яг компьютер график дизайн гэдэг мэдрэлийг бол сонгосон. Thank you.
she ran away in her sleep. Dream of para, para, paradise, para, para, paradise, para, para, paradise. Every time she closed her eyes. Эхэндээ бол би хөрөг зураг аягүй авахыг зорддог байсан л та. Тэгээд ажлын шугамарч тэр одоо найз нөхдийн гэр бүлийн шугамарч тэр хөрөг зураг маш их авдаг байсан. Тэгээд хөрөг зураг авдаг байжгаад одоо ер нь бол өөрөө би ууланд аялах дуртай болж эхэлсэн. Тэгээд ууланд аялж нүн хайкинг хийж одоо эхлэх болсон үеэс эхлээл байгалийн зураг, байгалийн тэр сайхан өдрөөл тэр эрүүл агаарт тэр Монгол эх орныхоо дахин давтагдчихгүй тэр үзгэсэн сайхан байгаль дээр очиод энэ газрыг одоо гэрэл зурагт мөнхөлж үлдээе гэсэн зорилгын үрэдэл ер нь бол байгалийн зургийг олчилж авдаг. Тэгээд аялах өөрөө маш их дуртай. За энэ хүү яг цагаан сургын зургийн тухайд ярихад бол өглөө нэг 6:30 үед бол ер нь бол нар мандсан, жоохон хоцроод сэрчихсэн. Тэгээд 11:12 минут гал яг сэрсэн чи яг дөнгөж хуугаал. Тэгээд яг ингээд зургаа яг ингээд авах гад дөрүүлээ ер нь бол цагаан сургууд атсан дөрүн дэш ингээд салжгүйгээл очивол байрлал эзлээл. Угаасаа яг цагаан сургууд яг илэрхийлэхийн тулд энэ манай өөр ингээд тийм улаан хөр өнгөтэй шороотой тий. Яг ийм учраас нар мандж ах тах хөстэй гэж угаасаа яг төлөвлөл өмнө 20 нугасаа планыг харсан байна. Тэгээд яг нар угаасаа яг тэндээс манд ингээд тэгээд яг төлөвлөж айгүй хасан зургаа л та. Яг хаанаас нар мандах уу гэж асуулаа. Энэ зургийг болохоор юун дээр Хөсгөл аймгийн Жаргалант суманд авсан. Уулын бие ингээд солонгоны зург ингээд чисэн солон ихэндээ болоод айгүй тийм топ байсан л та. Тэгээд яг солонгоны зургийг ингээ буулгах гэжсэн чинь хажуу талаас нь аянг орж ирээд тэгээд ингээ яг 1 секундээр уншуулж таараад уншуулад авчихсан хажуу талаас нь аянга орж иж таараад тэгээд энэ доотлын хэсгээ нэг салгаж аваад энэ солонгоныг аваад тэгээд мүүлийг нэг аваад ийм 1 секунд юм 3 зургийн bracket 3 зургийн нийлбэр болж гарсан. За энэ зургийг бол яг тайгар чулуун дээр бол авсан. Тайгар чулуун дээр шүн ингээл 12 цаг 30 минут өдөцсөн. Энэ сая 15-ны 7 сарын 15 байна уу өдөр авсан зураг. Энэ болохоор яг 10 зургийн яг дэлгэмэл зураг. Ингээд нэг тасалж аваад ингээд Токино 11:16 гэдэг өргөн үндсхийн линзээр ирэхэд бол ингээд 10 зургийн дэлгэмэл аваад тэгээд тэргээ сүулт нь Artpano Giga гэдэг програмд нийлүүлээд тэгээд Lightroom Photoshop ашиглаад edit post процесс юмаа гэж тгийж ингэхэд бол бүтсэн зэрэг байна. За энэ зургийг бол яг Төрхийн цагаан нуураас Хөвсгөл аймгийн Жаргалант цом руу явж байгаад Орохын даваа гэж үздэг. Орохын даваа яг ингээл даваал ороод ирсэн чинь зас бодраал. Тэгээд жолооч гоож байгаа зөксөөд ингээд ер нь бол нэг 5 шот хийгээд тэр 5 шотын нэг нь ингэж гарсан юм зург байгаа. За энэ болохоор бас Хөвсгөл аймгийн Жаргалант суунд явж байгаа. Бас авсан нэг зург. Энэ болохоор сая 4 сард дунд гоор явж байхда бас нэг болсон зург. Энэ манай Батбэлэг гэж залуугийн цагаан сургуульд бас болгосон зург байна. Жирэг бэхшээл гэж зүйл байлгүй яах вэ? Тэгээд ер нь бол би сая нэг энэ өвөл бурхан алдаан руу явсан юм аа. Цагаан сарын дараахан. Тэгээд бурхан алдаан руу явж хахад ингээд тэнгэр уулын клубийнхэн дээр ер нь бол явсан. Тэгээд ингээд явж хахад нүүр нүдгүй байл цасаар шуурал 3 давхар малгай зузаан малгай унссан бахад ингээд тарих руу ингээд нэвцээгээл тэгэл ингээд камера гаргаж ирээл ганц хоёрхан шат ингээд камерны батарей ангижд бүр дуусаал те зарцаал. Энэ бол яг бэрхшээл энийг
Гэхдээ энэ бэрхшээлийг даваад цаана гарчих юм бол миний өөрийн тэр мэдрэх мэдрэмж аягүй гоё. Одоо би энэ зургийг авцсан шүү, би чадсан шүү, тэ. Жишээлбэл би 5 дахь өдрийн өрөө найз нартайгаа гараад бүтэн сайны одоо оройд ч юм уу тэ өдрөн ч юм уу буцаад хүрэл ирдэг. Хотоос зург зурганд гараад тэгээд ингээд буцаад хүрээд ирэхэд бол айгүй гоё л та. Нэг зураг айгүй гоё тийм байгалийн үзэгдэл жишээлбэл ингээд таарлаа гэж бодохоо тэр байгалийн үзэгдэл дунд би одоо ингээд хүн хажуутал ингээд юм яриад ах тэрийг юм өдрөхгүй бүр зурган дотор орчдөг. Тэгээд тэр дотор орж ийж ингээд тэр гой мэдрэмжийг мэдэрчээ. Аа энэ гоё юм бэ. Энийг л би болох хэвээр гэсэн юм ингээд авчаад. Тэгээд тэр авах бол бас нэг мэдрэмж. Тэгээд гэрлүүгөө харих бас нэг мэдрэмж. Гэртээ харих санда бодно. Авсан зургаа ерөөсөө харахгүй. Сэтгэлдээ бясалгал юм нэгсэн да. Тэгээд яа би ямар зураг авчих вэ? Яа чив гэл маш их бодно. Тэгээд гэртээ ирээд компьютертаа хуулаад ингээд зургнуудаа ерөөсөө ингээд харахгүй хайчдаг. Одоо би энэ үзэсгэлэн дээр маань бол одоо миний сая 7 сард авсан зурагч байна, 4 сард авсан зурагч байна, бүр 1 сард авсан зураг хүртэл байгаа. Тэгэл 1 сард авсан зурга өдийг хүртэл би сошиал медиа ч юм уу янз бүрийн хүмүүст үзүүлээгөө байж ал одоо ингээд үзэсгэлэн дээр ингээд гаргана гэдэг маш их төсөр төвчээр. Тэгээд одоо нэгсэн доо мэдрэмж нь бол нэг үзэсгэлэнгээ гаргах, олон нийтэд харуулах, үзүүлэх. Тэгээд би энэ чадцсан шүү. Би энэ зургийг авцсан гэж мэдрэх тэр мэдрэмж хамгийн гоё юм да. За одоо жишээлбэл хайкинг хийх маш дуртай гэж байна. Хайкинг ингээд хийгээ явж байхдаа байгалийн сайхан сайхан газруудаар явна л да. Зөндөө олон тийм үзэсгэлэнтэй байгалийн газруудаар явна. Хайкинг хийх алхаж яхад мэдээж хэрэг нэг үзэсгэлэнт их орныхоо гоё сор усан газруудаар явж яхад тийм гоё гоё агшнууд мэдээж хэрэг маш их таарлаа. Тэр агшнуудыг дурандаа ерөөсөө мөхөлж үлдээ гэд тэгээ ямарсан мэдээж хэрэг бас камераараа зураг авч байгаа. Тэгээд дээрэс нь одоо нэг маркетингийн менежер тэгээд одоо мэдээж хэрэг нэг манай тусгал бүлэг маань бас нэг янз бүрийн ивент те ийм их юмнуудыг зохион байгуулдаг. Тэрэн дээр нөгөө нэг маркетинг идэвхжүүлэлтийн ажлуудыг бас давхар бас ажлынхаа амийг хийгээ явцдаг. Тэгээд яаж л бол яаж хослуулж болохоор тэгээ хобби нудалтаа дуртай зүйлс. Маш олон гэл зур сонигчдын группүүд байгаа л да. Гэл зур сонигчдын бүлгэм, гэл зур сонигчдын Facebook group, шинийн гэл зург ба өрц хурд гэх. Тэгээд энэ дундаас тусгалчдын гэл зургийн нээлттэй клуб тусгал гэдэг нөхөв групп тусгалчуд яг юугаар илүү өөр өвөрмц юм бэ гэхлээр бид нар ерөөсө хамтдаа хөгжиж гисэн тийм зорилго бол тавьдаг. Аа нийт групп маань бол нээлттэй клуб учраас нээлттэй групп учраас хинч хүсэн дуртай нь одоо манай фото айлд явж болно. Бид нэр тусгалчуд хамтдаа хөгжцгөөгээ фото айлхий гэдэг. Энэ нь болохоор ямар нэгэн үн төлбөр байхгүй. Зүгээр нэг нэгнээсээ мэдж зааж зөвлөхтэй. Нэг нэгэндээ мэддэг нь мэддгүүдээ хэлж өгөх иймэрхүү байдлаар ер нь бол хамтдаа хөгжцгөөе гэдэг. Одоогийн байдлаар 1 2 3 4 гэж явж байгаа. Одоо тун утахгүй 5 дахь энэ түүнээс гадна тусгалчуд бол Монголын фликерчд гэж байдаг те. Фликерчтэй хамтраад мартагдчихгүй намгийн фото айллыг одоо дөрөвдөг жилдээ зохион байгуулж байгаа. Аа энэ жил бол 2015 онд бол мартагдчихгүй намар фото айллаа Төв аймгийн Жаргалан цомонд
тарайн талбай дээр яг чигний ид одоо тэр намрын ажил ботсон тэр сайхан ажил донд ерөөхдөө зохион байгуулагдана. Тэгээд гэрэл зураг сонирхчид хүм болгонд нь бол нээлттэй. Энэ бол их мөрөөд нь шүү, ян зүрээр. Сайхнаарч мөрөөд нь, сараарч мөрөөд нь, хүний мөрөөд нь ян зэн штэ. А миний хувьд бол 10 жилийн дараа гэхэд бол за хов хүний үднээс болоод мэдээж хэрэг гэр бүлтэй олцсон байна ах. А тэрнээс гадна гэрэл зургийн хувьд ингээд ярих юм бол сая манай тусгал бүлгийн 5 жилийн 9 сарын 11-ний өдөр боллоо л да. Энэ өдөр бид нэр 5 жилийн дараа очил гэдэг хүн ямар хүн байх вэ гэд гişүүн болгоноос тэр ярилцлага бас. Тэгээд тэрийг зөвхөн 5 жилийн дараа өөрсдөө л үзнэ. Тэгээд тухайн зорилготой 5 жилийн дараа би хүрсэн байна уугүй байна уу гэдгийг тухайн үед эсвэл оюун ухаандаа тунгаан тэгээд байгаа байдал нь харуулна. Тэгэхээр миний 10 жилийн дараа бол мэддэж ирэг нийтдээ би 13 жилийн туршид гэрэл зургаар явцсан хүн байна. Тэгэхээр надад сонирхчийн гэсэн статус угаасаа зохихгүй тэгээд зохихгүйгаас гадна угаасаа тийм сонирхчийн гэсэн статус надад гэж хэлүүлэх одоо ирэх байхгүй. Тэгэхээр би нэлээд мэдрэгшлийн төвшөнд болцсон байх болоо. За энэ зургийг ингээд тайлбарлахад миний зургийг сая 1 сарын 30-нд Тэнгэр уулын клубынхаа би нэг мөсний авралт хийжгаад тэгээ мөсний авралт хийчээд оройн амарч ах орондоо энэ зургийг гэрэл зургийн төгөлгээд гэрэл зургчтандаа болоо бас нэг тэмдэг үнэтэй зургч ах маань гэдэг. Тэгээд төгөл ахаараа анчаас уулгаж байгаа салуу харуулж байгаад өргөн үнцгийн дурангай хийж байгаа. Тэгээд энэ бол хадцны устай юм шиг үлээм орхон гол бэрвэ амдураг бол тэгээд энэ талаас ингээд гарч ирээд ингэж тавираад мөдөлөө сулахчаа буцаад ингээд явж исэн чинь энд чээ мөс цөмрөөд тэгээд өөр ингээд өвдөг ингээд аваад гоё уртлаа ингээд усан дороод орхон гол тараад тэгэж юм жоохон тийм бөтөлгөө маркер авсан зэрэг байна. Гэхдээ маш одоо дуртай зургууд юм аа нэг. Амьдралаас ер нь амьдрал бол яг нэг юм байгаад хам бол айгүй утгартай. Би бол өөрийгөө тийм эрсдэлтэй зүйл оруулж ийж тэрнээс илүү их тийм таашаал авдаггүй юм шиг байна. Тэгээд ер нь бол өөрийгөө сорьж үзэх бол мэдээж хэрэг маш их хэрэгтэй. Өндөр уул хаданд хайкинг хийх одоо энэ уул руу би яах гээд авирчв да тий. Зүгээр л гэртээ хэвчих яахгүй яа гэж бодож байсан үе ч гэсэн байж л байгаа. Тэгээд ингэснээрээ нэгсэндээ би өөрийгөө олдог. Ууланд ингээд явж ах чимээс үл ингээд камер өөрөөд айгүй хол одоо ингээд хагийн ард нурлуу ч юм уу тий хайкинг хийгээд өчнөө олоо нэг хөл нойтон гээд усан дотор тий ингээд явж хахад ер нь бол өөрийгөө маш их боддог. Би өмнө нэгдэг байсан байна. Ирээдүйд би тэгнэ. Өөрийнхөө тухай айгүй их ярьж өөртөө ер нь бол дотроо айгүй их ярилцаж өөрийгөө олж мэдтсэн юм болоо. Ер нь экстрим юм гэдэг гоё штэ. Тэр дундаас ер нь бол уулын спорт л хийлөө го юм да.
бахарах юм бол зөндөө өгдөө штэ. Одоо жишээлбэл Grand Canyon гэж ингээл яриа л ин тэ. Тэгэд тэр бол Монголд бол байж л байгаа байхгүй. Одоо цагаан сувраг байна. Урагш өмнө говро хэрмэн цав байна. Үнэхээр гой гой үзэсгэлэнтэй газрууд бол Монголд айдлах байж л байгаа байхгүй. Тэгэхээр Монголоор эхэлж явж үтчээд дараа нь одоо гадны их орноор аялаарай л гэж ер нь бол хэлмээ санагддаг. Үзэсгэлэнтэй газрууд бол үнэхээр зөндөө. Тэгэл нөгөө гэрэл зурагч юм чинь нөгөө хамгийн нэг гой гой гэсэн газруудаар нь л явж байгаа юм чинь тэ их орныхоо. Тэгэхээр ер нь бол бахархах, омогших сэтгэл болцтой зөндөө төрм. Бид нар чинь ямар гоё их орнд төрсөн юм бэ? Ямар гоё үзэсгэлэнтэй энэ сайхан байхлыг үүгдээсэн маань бид нар үлдээсэн юм бэ те. Тэгэлж бол айгүй их. Ав жаргалыг бол янз бүрээр хүмүүс тайлбарлана л да. Гэр бүл хайртай хүн бүсгүй тэгээд ямар нэгэн зүйлээс авах мэдрэмж миний хувьд бол гэр бүлийн ас шаргал гэдэг бол хамгийн үнцэнтэй зүйл юм болоо. Ягаад гэвэл би амар тийм зоригтой байхыг маш хичээдэг. Тэгээд тэр зоригтой үргэн төлөлт маш их явдаг. Янз бүрийн аргаар ууланд гарахад шамтрах үе байдаг. Зовх үе байдаг, ядрах үе байдаг, бүр болимор санагддаг ч үе байдаг. Хүний амьдрал мэдээж яг тийм давтан байхгүй, янз бүрийн юм зөвхөн тохиолдолд нь тэр болгонд ер нь бол явж л авах хэрэгтэй байна. Ер нь бол намайг тодорхойлох гурван зүйл гэх юм бол гэрэл зураг, тэгээд олон нийтийн ажлууд, нийгмийн итгэхүүд, тэгээд дээрэс нь одоо тийм зоригтой хүрэх зам ч юм уу тийм нэг тийм зам байдаг надад нэг тийм зам. За миний дотоод ертөнцийг илэрхийлэх зүйл бол мэдээж хэрэг миний гэрэл зураг. Миний дотоод одоо ертөнцийг яг мэдрэх юм бол яг миний гэрэл зургуудыг авах үзэх хэрэгтэй байна. Үүнээс гадна амьдралын утга учир яг юунд дээр төвчлөж юм бэ гэхээр миний хувьд бол гэр бүлийн хайр ихрийлэл, эцгийн хайр халамж юм болоо. Энэ зүйл байхгүйгээр хорвоо ертөнц бас айгүй хэцүү л байнах тий. Тэгэхээр мэдээж хэрэг ертөнц гэдэг зүйл бол яг ихийн хайр ихрэл эцгийн хайр ихрэл ерөөсөө гэр бүлийн тэр халуун дулаан орчинлог